boy 50. Зүйлийг яг чаараагүй, арилгахыг хүссэн энэ зүгээр гэж таагаагүй. Би тарсан бүх хүмүүстэй таараагүй, өдөр бүр нэг үдэж аван гэж таагаагүй. Чамаас өөр хүн байвал бүтрэхгүй, чамарлаа чамаагаа хөдлөөдгүй. Чамаа өсвөлөө би хийлээгүй, чамтай газгаараас нь сэтгэл шүү. Тэгээ дараа нь чиний сонсох юм зүрх сүлэд баяртай. Би төрсөн ганц хоёр явж байхдаа чамайг харсан. Дулаан царин сэтгэл татагдаж өөр хүн гэдгээ мэдсэн ч би чинь төлөө өөрчлөгдсөн. Thank you.